бахархаа чөлөөтийн залуус мэн миний Монголын бахархаа. Сайн байцгаана уу үзэгчдээ. Allset подкастын маань 2025 оны хамгийн анхны дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За анхны дугаараар минь хүрэлцэн ирсэн Монгол улсын начин чөлөөтөхийн олон улсын хэмжээний мастер одоо чөлөөтийн Чука гэдгээр хүн болгон таних манай Чука найз маань хүрэлцэн ирлээ. Ингээд шинэ оны минь хүрэлцээсэнд баярлалаа найз та. За баярлалаа. Та бүхэндээ бас энэ сайхан нэвтрүүлэгт орж оруулж байгаад маш их талархаж байна. Тэгэхэд шинэ оны минь төргийа. За сони юу вэ? Доо 50 сайхан ажиллаа хийгээд шинэ оноо сайхан ухтаад 25 онд бас гялалцсан сайхан амжилт гаргахын төлөө хичээгээд эхэлж байна. Тийм тэгээд Чука бол манай ялангуяа чөлөөтөх сонирхогчд бол маш сайн мэдж байгаа. Чука бол Монголын одоо чөлөөтөхийн 125 кг гэдэг хүн жингийг бол одоо 10 гаруй жил яг ганцаараа гүрж явсан ийм тамирчин. Тэгэхээр хажуугаар нь бас мэдээж үндснийхээ бөхөр барилдалгүй яах вэ? Тэгээ Монгол улсынхаа начин гэдэг эрхэм сайхан цолыг хүртээд тэгээд 10 гаруй жил ингээд чөлөөтийн одоо 125-ын нүүр царай болоод 120 гэж явж илөө. Тий. 120 125 гээл те. Тий. Тэгээ ингээд явж илаа. За тэгээд энэхүү урт удаан энэ одоо аялал гэх юм үргэлжлэлийн амжилтын үүсвэрүүдэд анх яаж эхэлж иваач үг. За би ч одоо анх 42 кг-аас эхэлж чөлөөтөхийнхаа тэмцээнд орж эхэлж байсан. Одоо 1997-8 оноос Аслан клуб гэж байгуулагдаад тэндээс одоо нийслэлийн 13 дугаар сургуулиас манай Монхон багш маань одоо 40-50 хүүхдийг эсэлж оруулж ирсэн. За тэрний тоонд бол одоо гавь тамирчин ям очор спортын мастер Батцаяа гэд гэрэлтгээл манай найзууд байна те. Бид бүгдээрээ нийлээл Аслан клубыг анх байгуулахад нь орж хичээлсэн. За тэгэл эндээс л миний гарал үүсэл бүх гэдэг чөлөөтөх гэдэг спорттой холбогдсон доо. Тэгээд хүүхэд байхын аав маань бас барилдаг хүн. Тэгээд бас самб чөлөөт үндэсгээд аймгийн аваргуудад ордог байсан. Тэгэл миний санаж байгаагаар болохоор 1993 оноос Монголд нэг тэмцээн болоод телевизээр гараад ирсэн. Тэгэхээр тухайн үед Баянгор аймагт байдаг гэсэн манайх. Тэн дээр л энэ Баян мөнхийн ган тогтох гээл нэг чихэн бооцсон. Тухайн үед нэг 74 юм уу 82 гэдэл байсан санаад байгаа. Жохон байсан болохоор. Ийм чөлөөтөх гэдэг ийм тэмцээн дамжуулаад тэрийг анхаарал энэ бас ийм байд юм байна гэд бас харж ирсэн. Тэгэл анх ирээл ерөөсөө миний дотор бол үндэсний хөр барилдаг болохоор үндсээр барилдана гэсэн бодол байдаг гэсэн. Тэгэл манай сургуулийн багш маань Улаанбаатар дээрээ Аслан гэдэг нэг юм чөлөөтөхийн клуб байгуулж байгаа. Тэгээ энэ таа үгдийг оруулнаа. Тэгээ би одоо шууд л үнцээр барилдал явчих юм бодлоо дотор тий. Тэгээ байж их чинь чөлөөтөөр та нар барилдвал өшөө илүү одоо сайн бүх болно хүүхдүүдээ гээл. Тэгэл анх одоо энэ Аслан клубын тасгалжуулагч Монгол улсын гавь тасгалжуулагч Батулга за манай энэ спортын мастер ган төгсөгч тэр одоо бид тэр ухтаа авчлаа. Тэгэд тэрнээс хойш ч одоо 42 кг-д анхны тэмцээнд ороод тэгэл 46 50 54 гэл бүх жингүүдийг дамжсан. Тэгэл хамгийн сүүлд ерөнхийдөө 120 тухайн үед одоо 120 гэж байсан. 2008 онд 120 кг-д одоо нэг 104 5 хэлтэл орж илаа. За тэгээд манай жингийн клубын найз инх хамгаалan 96-ад барилддаг. Тэгээд нэг клубээс нэг жинд хоёр хүн одоо яг аврагын төлөө өрсөлдөд тахт бас хэцүү болцсон тийм л үе байсан. Багшийн хувьд бол тэгж л хэлжсэн. Тэгээд 120-д бас хөнгөө байна. Чи нэг 120-д ороод өндөрч хацтай юм чи бас барилжуул яасан юм саналтай байд. Тэгээд тухайн үед жингээ хасаагүй шууд 120 руу бэлтэж байгаад орсон. Тэгээд ороод Монголын бүх ард түмний Спартакиад тэгээд 2008 онд болж байгаа. Тэрүүгээр одоо ороод 120 тах нарыгаа очоод төрүүлж ялаа. За тэгэл энэ цаг мөчөөс хойш эргэлт буцалтгүйгээр одоо энэ чөлөөтөхийн спорт болон хүндижингийн одоо амжилтууд маань гарч ирсэн. Тэгээд 2008 оноос 16 хоног дуусла та
улсад завсаргүй 9 удаа төрүүлсэн. Тэгээ энэ хугацаанд бол маш их хичээл зүтгэл хөдөлмөр бүх юмал даачилсан. Тэгээд хамгийн гол зорилго бол олимп дэлхийн медаль авах гэсэн том зорилгыг тавьжлаа. Тэгэл байх. Тэгэл одоо яг л 2008-аас 16 он завсаргүй 9 мэс гэдэг чи одоо юу гэсэн үг амар сонсогдож штэ. Чөлөөт ер нь наадах чинь Монгол тэр ер нь бусад орнууд ч гэсэн ер нь 5-аас олон төрүүлнэ гэдэг чинь тэгэл том амжилтанд л ороод эхэлнэ л тэ. Тэгэд дандаа 120 таа юм уу те? 120 гэж байж байгаад 2012 оны олимпийн дараа 120 таа болсон. 2012 оны олимпч өөрөө 120-оор болсон. Тий. Тэгээд дөрвөн өөрчлөлтөд 13 онд болж ирсэн. Би тэгээд сүүлд чөлөөтөхийн wrestling цэгийн мен дээрээс мэдээ оруулсан харж хагаад Монгол улсын дархан аврах Хөдрийн Баатар цэрэн тогтох авраг маань улсад 9 удаа хүн чинь төс төрүүлж ирсэн юм. Тэгтээ нөгөө онгийн дараалсан юуг нь бол харахад дараалаа хүн бол бас нэг алгасч ингээд тэгээд одоо Баян мөнх авраг байгаа мэдээж улсад 12 13 төрүүлсэн гэж ярьдсан шүү дээ. Тэгэл хүн жингийн юу гэх юм бол би одоо тэгээ цэрэн тогтох аврагын амжилттай бас тэнцэж очсон болоо гэж дараа нь одоо бодох тэгж бодож байна. Одоо тэгээд яалтчгүй тийм л дээ. Ер нь Арслан клуб ч өөрөө 97 онд байгуулагдсан гэж ярьдаг шүү дээ. Тий. Тэгээд 97 онд чинь байгуулагдаад одоо манай хоёр багш л одоо Батлан багш, Төгсөө багш хоёр маань тамирчтай бэлтгэлийн хийлгүүлээл. Тэгээд нэг 97 98 онд нэг анхны эсэлтүүд авахд л та хэд одоо орж ирж исэн байлгүй. Тийм ерөөс анхны эсэлт нь тий Аслангийн одоо анх. Одоо тэгэл тэндээсээ яг бөхөөрөө явсан гэхээр чинь нэм очир та хоёр л болчихж байгаа шүү. Одоо бит хоёр л тунж үлдсэн дээ тий. Тийм нэм очир та хоёр хоёулаа тэгэл дэлхийн бөхчүүд боллоо. Яг тэрний дараагийн эсэлт чи одоо бид идэв штэ. Тий дараагийн эсэлт нь одоо манай нарийн бичгийн дараа Мянга байна. Тий Мөнхбаатар Мөнхбаатар би одоо бидний үеийн манай найзууд Арслангийнхаа. Тэгээд тэрнээс хойш нэг эсэлт их цөөхөн баг аваагүй бах тий. Тэрнээс хойш тэгээд эсэлт баг тэр нөгөө нэг юу ч бас нөгөө тухайн үед маш олон хүүхэд байсан тий. Хоёр өглөө орой ээлж тэгээд нөгөө сондгоо тоотой тэгш тоотой гэж явдаг. Тэр олон хүүхдээр тэгэл сүүлдээ мар эсэлт авах тийм зайшүүлдэг байх л та. Тэгээ яг тэр хэсэг хүүхдүүд явсаар байгаа л нэг чөлөөтөх үед гарч ирсэн. Тэгэхээр энэ бүх үеэрээ төрдөг гэдэг шиг яг тэр нэг зөв системтэй яг тийм үеэрээ бэлтгэе явах юм бол дараагийн яг хэдэх жилдээ те нэг 10 жилийн дотор тодорхой хэмжээний амжилт үзүүлсэн том тамирчид гарах боломжтой гэж хараад байдیں۔ Би тэгээд Чукагаа бид чинь тэгэл одоо тэр үеийн найзууд одоо 24 5 жил ингээд найзалцсан явцгааж байна. Хажуугаар нь одоо чи нөгөө нэг 68 9 рүү би чи ингээл том болоод 8 9 10 дугаар анги руугаа ороод чиний жин нэмэгдээл яваад байсан шүү дээ. Тэгэл өсвөрт чи хамгийн дээд нь 69 гэж байлоо. 76 гэж байлоо. Тэгээд чи ч нөгөө дарахны гам хуйг гээд залуутай их барилддаг байсан шүү дээ. Таарад ддаг байсан миний санаж байгаагаар тий. Дээшиг яг залуучууд руу орж ирээд насан туршид руу орж ирэхэд ган зориг начин байна одоо. Та хэдтэй чи яг чи бас барилдж исэн шүү дээ нэгсэг тий. Тэгээд өөр юм байт юм бэ. Тухайн амгаа бол ойлгомжтой манай Арслангийн амгалан дарахны Мөнхбат гээд залуу байсан. Тэр их олон таардаг байсан. Тий шүү дээ. Тийм тэгээд сүүлдээ алдрын нямдорж начин байна шүү дээ. Оо тий нямдорж байсан. Тэгэл од гэрэл гарцсан байна тий. Тэгэл гарцсан. Од гэрэлтэй их олон барилдсан. Гончиг дам. Од гэрэл чинь болохоор дарахных гэж орж ирнэ. Гончиг дам тий. Алдраас орж ирдэг байсан. Тэгээд Санжаа дам чинь бид нар цуг бэлтгэл хийдэг байсан. Тий Санжаа дам авраг. Замчин клубгээд 2005-аас 5 онд одоо бид нар нэг клубт одоо орж ирсэн. Хамт өвчин багш нар хийдэг байсан шүү дээ. Тэр үед чинь бас Санжаа авраг яг хийдэг. Санжаа авраг дөнгөж орж ирж байсан. Тэгээд инх хамглан ган зураг бид гуруулаа 84 төрөлдөг гэсэн. Тэгээд гуруулаа игээд нэгэн сондгоор ол тэгэл Санжаа орч ирээ Санжаатай хийгээл бас тэр үед биевнийгаа маш их хурцлж сайжруулсан гэж боддоо шүү. Тэгээд Чукагийн хамгийн анхны медаль шагнал юу гэдэг юм бэ? Одоо чи чинь Монхон багш чинь бол одоо чиний анхны багш гэж юу нь бол явна шүү дээ тийм ээ? Тий, би Монхон багш дээр анх
сургуулийнхаа секс нэг жил орчим үндэсний үеийн одоо. Тэн дээр нэг юм одооныхоор нь хууч юм уу матрасыг дэлгэж байгаа нэг илгэн даавуугаар ингэж доогоор нь хийж байгаа. Одоо хэмжээ нь хэд байсан те нэг 10 харьцаатай байсан уу юу? Тим хэмжээтэй юм дээр л анх чөлөөтөхийн манай багш ч өөрөө чөлөөтийн залуучууд уусаар болсон. Тим хүн байсан байхгүй. Тэгээд өнгөрөлт хийлгээл тэгэл нөгөө чавхталтай моостой уналтай тэр чи хийж заадаг байсан. Тэгээс үлдээ би өөрөө том битэн хүн байсан. Тэгээд би чадахгүй байна. Яг мэрэгжлийн юутай газар та нарыг аваач. Тэр утгаараа орж исэн. Тэгээд онхон багш маань бол намайг бол үндэсний хөгтлөөс аваас. Тэгсэн шүү. Одоо сайн зөвлөдөг байсан. Тэгээд чөлөөтөхийн анхны тэмцээн маань Аслан клубын донд болж исэн. Аслан клубын аврах шалгуур. Тийм дотроо болсон тэмцээн шүү дээ. За тэрэн дээр нэг одоо тухайн үед л бэлтгэл дээр л ялагдал байдаг гэсэн ганц нэг хүүхдүүдтэй хожоод 3-т ороод тэг нэг лам ном бэлтгэлийн тэмцээний өмнө ном уншаа санаж яана уу. Би санахгүй. Тэгэл бэлтгэлийн төлөө юм холоор байгаараа сайн бодоорой гэл юу бодож байгаагаа сайн мөрөөдөрөө гэл тухайн үед хэлжсэн. Тэгээд би болохоор заастаа ямар нэгэн байдлаар эхний 3-т оруулж хайрлал дотроо бодоол байсан. Тэгэл нэр 3-т явсараа 3-т орж ирсэн. Тэгээд анхны авсан өргөмжл одоо тухайд медаль гэж баг байдаг байл шүү дээ. Одооных шиг бүх тэмцээн медаль тавиагүй шүү дээ. Тэр яг клуб дотор бол бас хэр оргийн медаль бүрж өгөхгүй л дээ тий. Тэр анхны шагнал бол тэр шүү дээ. Янзын бас сэтгэлд хоногч үлдсэн шүү. Ерөнхийдөө том тэмцээний медаль гэх юм бол энэ Джон Петерсоны нэрмжид өсвөр үеийн олон хотын тэмцээн гэдэг бол тэгтээ олоосон тэмцээн. Энэ тэмцээнд тэр дархныгаа авихтай 69 пенальтаа мөнгө ялсан Америк руу явах байсан. Бас маш чухал тэмцээн байсан. Тэгээд ган үеиг надаас тухайн үед нэг ганц нэг насны ах байсан. Ах тий. Тэгэл тухайн үед тэгээ ороод хожигдоод мөнгө авчихсан. Тэгээд авахтаа анхны медаль гадаад бичгтэй. Тийм маш гоё Америкт хэлсэн медаль байсан. Одоо бол миний бас хамгийн хайртай медаль. Тэр үеэр чи тэрнээс өмнө дарханд мөнгө аваагүй лөө. Джон Петерсоноор мөнгө авчаа. Тэгээд дарханд очиод намран төрүүлчихсэн. Төрүүлчлөө? Төрүүлчихсэн. Тэндээс гараагаа эхлээл. Тэгээд төрүүлчихсэн. Тэгээд тэр тэмцээний медаль бол одоо тэгэл яг ялгаагүй нэм очир говьчин ч гэсэн яг та хоёр тэр Джон Петерсон хоёулаа медаль авсан шүү дээ. Нэм очир Америк зөрүүлээ явуулсан. Тий. Тийм байдгийг. Одоо тэр тэмцээнд чинь айгүй сонио. Манай одоо чөлөөтөхийн холбооны ерөнхий нарийн Мянган-Баяр мөнгө авч ирсэн бас. Одоо Өнөр Батгавьяат Гомбо Төгжөө 2 Гомбо 2 чинь хоёулаа төрүүлээд одоо энэ оюун болд багш байна. Оюун болд байна. Манай болор сайхан ангийн нээз тий төрүүлж исэн. Дээшээ 50 тий. Ихтэй ахын дүү. Чичингийн дүү тий. За тэгээд өөрчн хэн байгуулаа? Ганбаяр байсан билүү? Ганбаяр байгаагүй. Ганбаяр оюун болд байлуу яалаа. Тий. Оюун болд байсан байсан. Тэгээд тэр хэд чинь оюун болд өгшөөд нэг Америк. Тий. Одоо Бацуурыг ах хүртэл явж исэн байхгүй тэгэж. Тэгжсэн. Тий шүү дээ. Бацуурыг ах байсан. Өөрөө би нэг явж байгааг болохоор тэрийг яг тухайн үед бол өөрөө манай үеийнхнээс нэг тийм хүмүүс төрүүлж ирсэн. Тэр бас их гоё. Төгжөө Гомбоёрын орсон дугаар дээр бас яригдчихсэн. Айгүй гоё одоо Америк руу тухайн үед хүүхдүүд явал бас тэр үед чи бид нар тэмцээнд орцсон. Тэгэл гоё л санагдаж байгаа юм чи тий. Тэгэл нөгөө бас нэг ордоороо таслуулчихаар бас харамсалтай Америк яваад үзчихсэн гэсэн бодол бас байсан шүү. Харин тий. Тэгээд Чука маань ер нь 69 за 76 гэж явж байгаа л үндэсний бөхрөө чин одоо аймгийн цол сумын зам маань гэж чи анх эхэлсэн юм уу? Яаж явдаг вүлээ? Гэхдээ би ч ер нь тэр сумын наадам тийм барилдах боломж байдгүй шүү дээ. Бид нар чинь тэгэл одооны үндэсний бөхөр барилдж байгаа тэр үеийн барилдж байгаа хоёрын ялгаа бол өөр л дөө. Тэгээ бид хэдийн үед л их спортын бэлтгэл гэдэг маань бас маш өндөр ачаалттай энэ бэлтгэлүүд хийдэг гэсэн. Тэгэл 2004 оноос 4 онд чинь би Олимпийн бэлтгэл хангагчаар инхтвэ чинь өсгөө аваргын бэлтгэл хангагч. Ардам багш Дамжин шар Хөдлөрийн Баатар багш Дамжин шар багш авч явчихсан. Тэгээд Батлага багш бас энэ бас ирээдүйд дэше хүнжинд барилдах юм бас нэг бэлтгэл хангагчаар аваад гарчаашаа гэсэн л да. Тухайд бас манай нэг Наранбаатар гайхах тэр цуг явчихсан. Тэгээд 9600-аар хоёуланд нь бэлтгэл хангадаг. За тэгэл хөл гарт нь одоо сайн ороод жийлгээл те юу гэдэг тэгэл оройн
ах нарт туслаад говц нарын нуугаач хараад массаж хийж өгөөл ер нь л хүний залуучуудын хийдэг дамждаг туулах хэвээр залуу туулаад явсан. Тэгэл тэгж яг төсгөө орно надад гэж. За одоо аюул хэдэн жилийн дараа заалны барилдаан ч удахгүй нэг аймгийн аслан болоод гараад ирэх юм байна да гэл юм тэгж ярьж ирсэн. Тэгээ би ч тухайн үед чинь үнцээр барилдах чи их хол санагддаг. Юу одоо аймаг төрүүлээд аслан аавна гэдэг чинь маш том цол аймгийн аслан. Тэгээ манай аав ч өөр аймгийн очин хүн байдаг болохоор би одоо аймгийн асан цолыг их хол цол гэж ойлгоод байдаг гэсэн. За тэгвэл тэр том аврах хүн хэлжсэн бас тэгээд бас алсыг харж исэн байна да гэж дараа нь бодчихсон. Тэгэл 2004 онд чинь би чинь энэ Бөхөөргөнд болдог аймаг цэргийн цолтой хөгчдийн барилдаан гэж болт. Тэрэнд анх гарч ирсэн. За ер нь нэг зодог шуудагтай болъё. Тэгээ нэг аймгийнхаа наадамд бол яг 7 сарынхаа 11-нд очиод нэг 2 жил барилж үтсэн. Гэхдээ тэрнээс ч өмнө чи нэг мөнх тавраг дээр 4 жил хүүхэд байхдаа яг нэг 10 дугаар 18-тай 17-тай байхдаа чи 3 давсан биз тий. Тэр үе чинь нэг 3 даваад улсын наадамд тэр чи нэг аманд гарч үзье гэдээ гарсан байхгүй. Харин тий. Тэрийг бас мартсан байна. Тэгээд тэн дээр бас 3 даваад мөнх таврагт унаа. Тэгээд улсын наадмын тугийг 3 удаа тойроод үтцсэн. Тэгээд тийч чиг шуугчсан шүү дээ. Тэгээд үндэсний өхөр бас ерөнхийдөө барил тэр чинь 70 эдээ хилтэл байсан чинь. Та барилж болох юм байна да гэл. Тэгээд нөгөө 55 Наранбаатархтай барилдахаар 10 барилдахаар 6-7 унчаад идэгсэн. Тэгэл за ер нь арай болоогүй юм байна да гэл. Тэгтээ чи тэр улсын наадамд 3 давхтаа ямар бөхчүүдийг давж ирсэн одоо сандгүй. Одоо бол нэгийн даванд бол нэг аймгийн заантаа таарчсан. Тухайн үед бол нэрийг сайн санахгүй байна. За. Тэгэл хоёр дээр энэ мөнгө арсантай таарад. Оо тийш дээ. Мөнгө арсан битээр тэр барьц сонгоо гэдэг юм гараад ирсэн юм. 3 удаа барьц сонголцчихлаа ш. Тэр гэж одоо мэдхгүй. Тэгэл барьц сонгоо гэдгийг сайн мэдхгүй. Тэгэл тэгсээр байгаа нэг юм ямар ч байсан нөгөө настай хүнийг нэг арай залуугаараа нэг тэгсгээд уйлэл үлдсэн баг. Тэгээд 3 дээр нэг манай чөлөөтийн давгсуур аслан хамлаа. Тэгээд би давгсуур аслангийн хөлийн аваад бас очиж. Тэгээд тухайн үед тэгээ мөнгө таврагтай таарад унаад. Тэгээд бас нэг үндэсний өхөр барилдах тийм боломж бас байгаа юм байна. Тэгээд өөртөө бас дотор бодол бий болж ирсэн. Тэгээд 10 дугаар анги чинь тэр үед дүүргийн аврагын төвцөнд л нэг орж 3-т орсон байлаа. Үнцээр. Тэг үнцээр Монгол багш маань бэлдээд нэг дүүргийн аврагт ордог гэсэн. Тэг өөр нөгөө нарийн ширийн бэлтгэл сургуульд туссан мэдгүй хүн чөлөөтийнхэн их техник те тэр юм аль гаргаж болдог гэсэн. Тэгээд аймгийнхаа наадам нэг очиод нэг 2 маяр даваалгээл ундаг байсан баг. Тэгээд тэр 4 оны бэлтгэлд гарсны дараа намраас нь эхлээд аймаг цэргийн цолтой хөгчдийн барилдаанд гарч эхэлж байгаад хавар нь 5 онд нэг 192 хүн барилдаа шүргэн 3-т үлдчихсэн юм. Тэгээд хүмүүс бас тэгж бэлгшээгээд за ер нь аймаг цэрэгт 5-аас дээш давсан цолгүй залуу бол аймаг аслан болд нь штэ гэд. Одоо улсын харцах эсгэрээд улсын харцах Бямжийн баярт үлдчихсэн. Тэгээд тэр жилийнхаа наадмаар явал аймагтаа шууд төрүүлээд аслан болсон. 2005 онд чаарлсан юм тий. 5 онд би чинь чөлөөтөр улсын аваргаар ган зөрөгтэй финалдаад мөнгө авцсан. Тэгэл тэр жилийн аймаг аслан болоод бас амжилттай юу маань бас анхны улсын аваргын медаль аваад аймгийн аслан болоод бас сайхан тийм жил байсан шүү. Тийм. Би одоо тэр чиний анх аймгийн арслан болж исэн тэр зургийг чинь хүртэл санаж нэг цэнхэр дээлтэй хажуудаа нэг дааг хөтөлцөн тий. Нэг тийм зураг анхныхаа бас даагыг авчихсан. Тэгээд би одоо бодол байна л да 17 настай хүүхэд улсын наадамд 3 даваад за тэгээд 2 арслан өвдөг шороодулсан биз дээ. Ер нь бол тий 2 арслан. Тэгээд тэр том агуу аврахтаа ингээд зодог шуудаг ингээд нас нэгэ барилцаад үзнэ гэдэг чи бас их ховь бай. Тэгэл тэрийг л их ховь гэж одоо боддоо шүү дээ. Тэгээд дараа нь ямар ч байсан нэг улсын цол бас нэг тухайн үед барилж байгаа хүнд том аврах хүнтэй таарлаа та чи бас амны хишигч одоо юу яах азтай байна да гэл. Тийш дээ. Унцаа гараад ирэхээр зүгээр чи том аврах хүнд болсон чи одоо цол авна да гэл. Нэг ийм байдлаар бас ах нар тэгэл бэлгшээж ирсэн. Тэгээд тэр чутгаараа бас нэг 2011 онд улсын начин болж бас нэг
улсын цолт нэгнэд багтсан. Бас тийм анхны улсын наадам тийм бас бэрхшээлтэй гэж үзснээр одоо миний бодлоор бол тэгээ биелээ олсон болов гэж. Тэглгүй байх. Тэгээд би бол тэгж боддtiin Жука. Одоо нэг чөлөөтөөрөө магадгүй одоо энэ манай 125-д ч гэдэг юм уу бас ингээд сайхан олон залуучууд харагдаж байна л та одоо манай хин лав гэрэл маань байна, Бат Магна байна. Тэгээ ингээд доороос нь түрээ гараад ирнэ. Яг чиний дараагийн үе байсан одоо золбоо харцаг байна тий. Ингээд олон сайхан залуучууд байна. Өрсөлдөөн бас нэлээд чанга ингээд явж байна. Тэгэхдээ чиний хувьд болохоор үндсээр бэлтгэл хийсэн айгүй бага байсан тий. Би бол тэгж бодоод байхгүй. Ингээд үндсээр яг одоо сайн ингээд бас ингээд дагнаад бэлтгэл хийгээ явсан бол одоо байгаа цол чи хэдий сайхан том цолж гэлээ бас ингээд чамаагүй дээшээ нилээн хангалттай зан арслан хавцаа явах болсон болов гэж би бодоод идэгин. Чи өөрөө юу гэж боддгоо? Би чи ер нь бол дотроо нэг бас нэг улсын заан гэдэг хүн болгон заан золон дуртай гэлээдэг. Ер нь бол нэг заан болох хэмжээний тийм одоо боломж байгаа юм байна гэж бас дотроо боддог байсан. Тэгээд хамгийн гол нь би өөрөө нөгөө чөлөөтгийнхөө амжилтыг гаргая. Гэ тэрнийхээ төлөө бас тууштай яваа. Тэр үед бас нэг 4-1 алдаа байсан. Тэр барьцсонгоо гэдэг юм байсан. Тий. Яг улсын наадам дээр очиод үзэхээр ухар цухтаасаар байгаа л тэгэл барьцсонгоор очиж байгаа хүмүүс чинь нөгөө жоохон жим бахтай тий. Тэгээ нөгөө одооных шиг тийм нөгөө үндэсний хүчин маш их тийм тесрэлтийн огцон байр их шаарддаг. Чөлөөт бүх маань болохоор тийм байр биш алсавраа ингээд тэр 6 минутын хугацаанд бүх юм хуваарлаад гарах тэг ажиллах чадвар суулгах үднээс тэр хүч нь бас бага хийсэн юм байна гэж одоо ойлгоод. Тэгээд яг тийм хүчний зөрөө гараад барьцны зөрөө гараад гэсэн. Тэгээд одооных шиг энэ барьц сонгоо гэдэг юм байгаагүй. Яг энэ дүрэн байсан бол би ажиллах чадвар илүү байсан учраас нэг тэр одоо нэг бүтэн цагийн хугацаанд хүнийг бол яаж хийж яагаад нэг ноолох байсан болов гэж. Тэгэн шүү дээ. Тэгээд тухайн үед яг адилхан байсан залуучууд тэгэл би байрандаа үлдсэн нөгөө хэд маань дэшээ явсан шүү дээ. Тэгсэн. Тэгээ би магадгүй намайг бас 12 оны олимпиад дуусаад хүмүүс болох байх болцсон болвол чи энэ хэдийн дагаад ядаж нэг дэшээ цолоо ахиулах байсан даа гэлээ. Тэгтээ би харамсдгүй л дээ. Миний гол зорилго бол угаасаа хэлсэн те олимпиадын медаль авч бүрцэгт нэрэл гаргая л гэсэн байна. Чөлөөт. Тэгээ яг нэг улсын цол аваад нэг босгоо алхаад бас нэг бодлоор бас жоохон тайвширсал та. За одоо би 2 дахьгүйгээр явах юм байна. Эсвэл би яг амьдрал хөөгөөд мөнгө хөөгөөд явсан бол те амьдралаа сайн баталгаатай болгоё гэд тэгсэн бол одоо сарын нэг 300 мянган төгрөг авах уу те эсвэл нэг барилдаанд 300 мянган чи 2 нуглаа тавчих уу гэл ийм дэний юм бодсон бол арай өөр байхас л та. Дээрээс нь чөлөөтгөх спорт нь хүн чингийн хувьд бол маш их уналттай байсан. Тэгэл тухайн үед би болох юм бол энэ дараагийн залуучууд гарч ирэхэд бас жоохон тасарч юм болов. Тэгээд 12 оны олимпиад нэг жоохон сэтгэлийн нэг тийм жоохон харуулсалтай үлдсэн тэгээд. Тэрийг бас нэг хаад боломж байгаа байх гэж бодоод зүтгэсэн. 12 оны олимпийн 5 дугаар ор гэж боддог л. Чи хэдэн оны олимпиах вүлээ? Тий 12 оны олимпиад сүүлд 21 онд нөхөн олох гэсэн. Тэгээд тухайн үед бол манай жинки алтан мөнгө хоёроос соёлын допинг илэрсэн. Тэгэхээр нөгөө хоёр талд байсан тамирчтай нэг огшоогоо тэгээд биш 7-д орсон. Тэгээд дээрэс нь энэ 2012 оны тэр олимп бол бас их чиний төрөний хэлдэг нэг жоохон их сонин дурсамжтай үлдсэн гэдэг. Тэр нэг Оросын бас агуу аврах штэ Маахов гэж. Тэр хүнийг одоо бас л дээш нь харууллаа. Тэр чинь тухайн үед 5 оноогоор тонгорно гэж ярих уу? 5 үлдгэлүү 4 үлээ. Тухайн үед 5 оноо тэр үедээ шагналын 1 оноо гэж 6 оноо цэвэр хождог байсан. Цэвэр хождог байсан тий. Тэгээд яг уу тэр нэг юм дал бол хүрсэн юм асуудал бол уг нь бол байдаг те. Яг ингээд дээш нь харуулад тэгээд би бол одоо
манай энэ бүх тайлбарлагч шижрээ хүртэл тэгж л ярьддаг. Ер нь бол тэрэн дээр бол яг том гүрний бүхтэй барилдаж байгаа л тэрний л ялгаа гарсан дөө. Ер нь том гүрний бүх гэдэг тэр одоо юу гэдгийг сүр хүчнэл тэр хүнийг авч гарсан баг. Тэрнээс манай Чука бол бас ер нь бол ялт авцсан гэж би ч ер нь яг тэгж боддог байхгүй. Тэр барилдааны тухай ямар бодолтой байдаг вэ? Тэгээ одоо сүүлд тухайн үед бол за тэгэл нэг жоохон барьцны бас гарын зөрүүлж ингэж сугдаж авах гэж байгаа бас нэг жоохон алдчихв гэж бодоод. Ер нь тэгэл яг тэр цэвэр шидэлт өндөр оноогоор шидэж байгаа юм дээр 70 хүрэхийг шүүгчвэл маш хурдан харах хэрэгтэй байдаг. Тэрнээс дүнгиж юм удааширсан барилдаанд ороод хүнд байдалд орох тэр цэвэр шидэж орж байгаа хоёр дээр шүүгчийн өөрийнх нь үзэмжлэл байгаа юм л та. Тэгээд тухайн үед бол шүүгчнээс цэвэр болцсон болоогүй гэдэг дээр тэгэл эргэлзээл өгөөг баг. Миний хувьд бол тэр ялт маш чухал байсан. Тэгсэн. Тэрийг ялсан бол би цаашаа дөрөвт үлдэх гэсэн. За тэгээд дөрөвт үлдсэн байхдаа одоо энэ гүржийн бүхтэй одоо бингэлэрсэн байгаа энэ бүхтэй байсан байхгүй. Тэгээ энэ бүхтэй барилдаад би өөрөө муугаар л бодсон юм л та. Хожигдлоо гэхэд би хүрлийн төлөө миний хождог казакын бүх байсан байхгүй. Тэгэхэд би тэр хүрэл медаль бол шууд авах байсан байхгүй. Тэр нөхөж олох юм ярихгүйгээр хүрэл авчих ярьсан. Тэгээд сүүлд гарч ирээд тэгээ дуусаад би халаалтын заал руу орж ирээд нөгөө маахвч 5 гуш болоод дивжин дээр хөвтсөн. Тэгээ барилдааны хуваар гарцсан. 10 минутын дараа маах гарч байгаа байхгүй. Тэгэхэд би миний нөөц бол зүг зүгээр гарч ирсэн шүү дээ. Тэгээд тэр маахыг харчаад би мултарсан юм байна да гэж дотор шууд боцолт. Тэр гараад маахв чинь нөхөр дийлээгүй тий. Тухайн үед бол тэгээд тиймэрхүү барилдаан бас. Тэгээд магадгүй маахав тэгээд хожигдоод нөгөө казакийг хожих хүрэл авч байгаа. Тэгээд сүүлд огшоод олимпиад орсон шүү дээ. Тэгэхээр миний бас нэг маш том юм тэр донд бас байсан юм байна. Тийм болоод би бас нэг хүрэл медаль алчлаа гэж харамсаад байсан байхгүй. Тэгээд сүүлд бол огшоогоод ингээ яасан бүр магадгүй тэгээд дараа нь ямар ч медаль авах байсан мэдэхгүй. Тэр ялтал маш чухал байсан тий. Тэгээ хүмүүс бол одоо янз янзаар ярьдаг. Тэгээд одоо тухайн үед одоо өвөөгөө мич одоо тэгээд яг өөртөө маш харамсаал өнгөрсөн. Тийм яг тэгээд энийг бол миний бодлоор бол чөлөөт бүхийг яг мэддэг, ойлгодог одоо манай тогооныхан гэж ярьдаг шүү дээ тий. Тэр хүмүүс маань бол ерөөхдөө бүгд ойлгодог, мэддэг байхал гэж би бодож байна. Тэгээд зөвхөн одоо тэр 12 оны олимпик гэхээс илүүтэйгээр тэр одоо чөлөөт бүхийн 120 кг-ийн жингийн тэр хүнд үед одоо ганцаараа бас их орноо төлөөлөөд тэр спортод орхихгүй явж исэнд чинь бол бид бүхэн бол чамд бол маш баярлж явдаг. За дээрэс нь чөлөөт бүхийн зөвхөн олимпик гэхгүйгээр чөлөөт бүхийн дэлхийн аварга гэж том тэмцээнд одоо 2 удаа бас финалдж гарч ирсэн. Тэгээд тэр бол бас их том амжилт. Одоо хэдий тэр хүрэл медалийн одоо синжин дээрээс атгаад үлдсэн ч гэсэн одоо 2 удаа тэр хүрэл медалийн төлөө барилдаа гараад ирнэ гэдэг бол өөрөө том амжилт. Тийм ихтгэл үнэмшил дараагийнхын дүүнерт төрүүлж одоо тэгснээрээ өнөөдрийн манай энэ хүн жингийн тамирчдын амжилт ч гэсэн одоо урган гарч одоо Монгол ах нар маань ийм байж чадчихшүү гэдэг тэр ихтгэл үнэмшил замыг маш сайн зассан бахал гэж найз нь бодож явд юм. Дэлхийн аваргын талаар сэтгэл ямар байдаг вэ? 2 том одоо медалийн төлөө барилдаа хийсэн. Тэгээд ер нь би 120 гэдэг жинлүү орж явахад манай жингийн одоо ган зоргийн гавыг те тухайн үед бол тэр ах маань бас улсаа оргуулдаг байсан. За тэгэл хавг дөрж начин гээл. Тэгээ энэ үд мөн харгаад ингээд Азад бол тэгээд нэг ямар ч бас нэг мөнгө хүрл авах хэмжээний те. Тэгээ дэлхийн аваргын медаль гэдгийг бол бас нэг тийм манай жинт чинь урд нь хүн авч байгаа юм хэлнэ шүү дээ. Тэгэхээр тэр гэдэг нь маань маш хол сонсогддог байсан. Тэгээд миний хувьд ч гэсэн дэлхийн аваргын медаль бас хол юм байна гэж дотроо боддог гэсэн. За тэгэл энэ 8 оноос хойш тэмцээн уралдаанд ороод тэ бас энэ дэлхийн томчуудаа гар зөрүүлж үтсэн л дээ. Тэгээд
Тэгэл ер нь хоорондын зай сайн хичээгээд явах юм бол бас ойрхон байгаа юм байна гэж бас дотор бодол төрсөн шүү. Тэгээд дэлхийн аваргууд оролцоод 2011 оны дэлхийн аварга хөрлийн төлөө гарч ирэхин өмнө ямар ч гэсэн дэлхийн аваргын хоёр хөрөлтөө өнөг хоёулыг нь хожиж гарч ирсэн зооноос. Тэгсэн. Тэгээд хөрлийн төлөө дээр одоо Дагестан легионоор дэлхийн аваргын мөнгө хөрөлтөө Магомедовт тухайн үед 2 минутаар 3 үздэг байсан. Тэгээд жоохон техникийн алдаа гаргаад 1-0 1-0-оор хожигдсон. Нэг он авцсан хүн чинь тэгээд сүүлийн 30-40 секунд яаж хийж байгаа хамгаалцдаг байсан юм. Тэгэл тактикийн барилдаанд шилжиж ороод алдаал. Тэгээд 11 онд хүрлээс мултарлаа. За олимпик авчлаа. Тэгмүүд 12 онд очихоор би чинь урд жилийн дэлхийн медальтай 2 жүний хожоод ингээд пенальтцсан юм чи Лондонд очивол бас боломж байгаа юм байна гэд. Тэгэл бас тухайн үед манай холбооны ерөнхийч тавгдурж авах байсан. Би гадагшаагаан Дагестан руу нэг ч удаа хамтарсан бэлтгэлд явж үзсэн. Магадгүй би тэр бэлтгэлд яваад өөрийнхөө төвшнийг нэг жоохон ахиулсан бол амжилт бол ойрхон авчихаар байсан болов уу сүүл боддیں۔ Тэгээ яг Красноярск руу бид нар байнга бэлтгэлд явдаг байсан. Тий. Карагийн 120-ын төвшин яг миний төвшөө хоёр л хийж л байсан байхгүй. Тэгээд Балгараас нэг 2 бүх авцраад Балгарын 1-2 номер авцраад. Найрамдалт бэлтгэл. Найрамдалт тий. Давгаа авраг мөнгөний төлөвд авцраад тэр хоёрыг. Тэгжээсэй. 12 оны олимпиад би гадагшаа цуглалтанд явахгүйгээр дотроо тэгээ бэлтжижсэн. Тэгээд бэлтгэл сургуульд бол би өөрийгөө бол тухайн үед нэлээсээ хангачлаа гэж утсан. Тэгээ бэлтгэмтэл байгаагүй. За тэгэл дэшегээ сэтгэл зүй гэдэг маань манай тэр үед сэтгэл зүйч одооных шиг хоол зүй сэтгэл зүйч гэдэг юм байгаагүй. Багш хүн л ерөөсөө бүгдийг хийдэг байсан шүү дээ. Тийм шүү дээ. Тэр нь тамир чи өөрөө тэмцэнээс тэмцээнд туршлага суугаад өөрийнхөө сэтгэл зүй бие болдрынхаа бэлтгэлжилтэй тэр бүгдээ сайн байх юм бол сэтгэл зүй гэдэг маань ер нь туршлагаас үүдэл ингээл дээшээгээ яваад идэм байх гэж ойлгосон. За тэгэл 11 оны дэлхийн аваргаар ингээ гараад ирсэн байгаа энэ дотор байгаа юм чинь 12 онд л тэр хүртэл хэмжээд гарч ирнэ гэж ойлгоод үзэж байгаа ш. Тэгээд харамсаад байгаа зүйл маань бас нөгөө 11 оны төвшний юм бас тэнд дахиад байна гэж харж ш. Тэгээд 12 оны олимпиадаар 13 оны дэлхийн аварга дээр нөгөө Магомедовтой ахаа таарад. Дөрөв мөөшлөгтэй тэр. Тэгэхээр бас нэг дөрөв мөөшлөгтөд нэг тасах гэж нэг жоохон сонин бас нэг хугацаа алдсан. Тэгээ нөгөө Магомедовгоо хожиж явж хагаад сүүлийн 10 хэдэн секунд хөлдөнд буцаа дутуу тохиод буцаж байгаа төсөөгөр алдчихд. Яг цаг дуусчихад хожигдоо. Тэгээд бас нэг оноо амлаа олоо авалтсан. Тэгтээ тэр үед урд нь би жил гар 11 онд 1-0 1-0-оор очсон. Тухайн чинь 5-6 ч үлээ нэг оноор хожиж явж байгаа хожигдсон. Тэгэл за одоо энийг бол хожих бүрэн боломж байгаа юм байна шүү дээ. Техникийн оноо салгана гэдэг чинь бас чухал байсан шүү дээ. Тэр нөгөө зай алдаа багтай хүмүүсээс те. Тэгэл ур чадвараа ер нь өсгий ахиулъя гэл ингээл явсаар байгаа 15 оны дэлхийн аварга дээр очсон л доо. 15 оны дэлхийн аварга дээр зүү үлэмдэг хэмтэлтэй. Тэгээд жоохон барилдааны бэлтгэлээ гэдэг чүүчил шитэл те. Багш нар маань ер нь цаг хугацаатай нөгөө ачаалал авах нь авсан. Тэгтээ нөгөө бэлтгэлийн нөгөө халд сурилдаан жоохон дутуу байсан. Тэгээд стороос явсаар байгаа сүлд хөрлийн төлөө одоо олимпийн аварга Петрашвилитэй таарад. Тэгэл яхаарахгүй нөгөө хөлд ингэж Петрашвили чи авахаараа хоёр талдаа ингээ хуртаараа ингэж мөлхөд хүрчдэг. Хөрсөн ан ингээ гөшчдөг хөөх. Тэгэл миний нэг муу хөлийг аваад гөшин нэг бол нөгөө муу хөл дээр догонцох гэхээр чадахгүй тэгээд байсан. Хоёрдугаар үед дээр хожигдоод. Тэгээд бас хөрлийн төлөө яхаарахгүй 2 удаа хожигдоод тэгэхээр бас тэгэл бас жоохон сонирн болоод. Сэтгэл санаа бол бас тээ өөрийгөө бас бэлдээд бас нэг юм бэрхүү байна та гэж жоохон тухайн үедээ нэг тэгээл өнгөрч байгаа юм л да. Тэгэл алстан яг нөгөө олимпийн эрхээ авч учраас 16 онд бэртлээ гайг болгоо дахиад дайралтын гээл. Тэгэл бас 2 удаа мултрах ер нь хэцүү шүү. Хэцүү бах. Тий. Тэгэхдээ би бол тэгж боддоо шүү дээ. Одоо чөлөөт бүх бол өөрөө
мэрэгжлийн одоо спорт их спорт гэж яригддаг. Анх л одоо нэг энэ олимп хүн төрөлхтний хамгийн одоо их одоо спорт их наадмын анхны спортуудын нэг. Би бол харж байгаа одоо ингээл Аз ТV аврах гэхэд л чи чинь 6-7 удаа финалцсан уу? Тэгсэн ер нь бол те Азда нэг удаа Азийн тоглолтод бас мөнгөтэй те. 9 онд би ч Азийн аврагт нэг удаа мултарч ирсэн ер нь. Бусдаар бол оролцсон бүх тэмцээнд Азийн аврагт финалцсан. Финалт гэдэг нь медалийн төлөө барилцдаг. Тий. Энэ хугацаанд яг Азийн 10 оны гончууд 500 аврагтай финал. Тэгсэн шүү дээ. Тэн дээр нэг юм ажиглагдсан 10 онд. 10 оны Азийн тоглолтоор 500 аврагтай аврагын төлөө барилдах гэсэн чи би халаалт хийгээд байгаа. Тэгсэн чи 500 тэнтгсгийгээл ингээд та тэгээ энэ том аврахан би дотроо өөрийгөө бас жоо хурцлсан л та. За энэ хүн намайг бол зүгээр гарын үзрэл очно гэж дотроо бодож байгаа юм байна. Ямар ч байсан хүртээ байгаа бүх юм гарах шүү. Сайн барилдсан шүү дээ. Тэгээд би чи эхний үе дээр баруун хөлийн дотор аваад мөлхөж ингэж хөөгд энэ улаан зооны зураас ойрхон харагдахаар тавих гээд ингэсэн чинь хөлөө татаад ард тойроо гарчихдээ. Тэгээ нэгдүгээр үе дээр хожигчдээ. Ойрхон дуслаа. Тэгсэн чи хоёрдугаар үе дээр гарч ирэл би чинь ерөөсөө байдаг бүх юмаа тайл ажилтсан ерөөс. Сугдаж хөөгөөл шилдээл тэгэл хөнтөрч зоондор шахаад ингээд тэгж явсаар байгаад хоёрдугаар үеийн төгсгөл дээр зоондор шахаж явж байгаа намайг ингээд зайлаад гаргацсан. Тэгээд хоёрдугаар үе цагт 2 минут чаа хурдан дуусдаг. Тэгээд дууслаа. Яг би тэгэл өөрийнхөө чадгаал гаргасан. Тэгээд оноо бол хойрхон дууссан. Тэгээд дуусчаад шууд цаглын тавсаас буулгаад хувцсыг өмсгөл хамгийн сүүлийн тэмцээн хүндэж медалийн өгч чинь нөгөө 50-аас ч суугаад трикогоо тайлж чадахгүй хялаацсан байсан. Би тэгээ гайхаад чи одоо том аврах учраас ингэж хялаад юм багтаа гэсэн нилээн байжгаад хуцаа өмсөж дэше очижсэн. Тэгээд би дотроо бас тэгэл өөртөө бас нэг жоохон урам авчихсан. За энэ том олимпиадын аврагынтэй бас тийм хэмжээнд ачаалаа аваад ус үтсэн байж штэ тий. Дараа нь тэгээд би 11 оны Азийн аврагт очсон чи Үзбект толжсэн. 500 авраг нөө дуудаад хоёулаа бэлтгэл дуучсан штэ. Тэгээд би бэлтгэлийн цуг нэг бэлтгэл хийжсэн. Тэгэхээр тэр хүн бас намайг бас нэг бас жоохон үнэлсэн болов гэж бод тий. Тэглгүй яах вэ? Тэгээ би тэр барилдаа нэг бол бүр айгүй сайн санаж чинь тэр Азийн тоглолтын аварга. Яг аваргын төлөө барилдсан шүү тааш чи. Тэгээ чи зүүн сугадаа тэр жингийн зүрх гэх юм одоо би хааны хувьд 500 аврагч бас том занзгар юм шүү дээ тий. Жингийн зүрх байсан. Бинд чинь 110 л та 500 аврагч чинь 120 лууга нэгээс 2 бэлтгэл хийж хорд юм бэл. Тэгээд би нөгөө ингээ барилдаад үтсэн би ийм гатуу цементтэй барьж байгаа юм шиг тийм биетэй байсан шүү дээ. Ярцгаар тэгсээр амар гатуу. Тэгээд бас нэг сонин энэ ямар муухай тийм бяртай юм бэ гэсэн бяр гэдэг нь л мэдрэгдсэн баг л та тухай. Тийм л ах. 500 аврагтай барилдаж ийн гээл ингээл харангууд одоо нөгөө нэг бидний үеийн нэм очир одоо чи ингээл маа найзууд маань ийм мундаг болцсон гэж үгэж тухайн үед би бас бодож л хэл. Ч одоо юу вэ? Ийм том аваргуудтай нэг мэдсэн чи финалийн давцсантай ингээд зогсцсон барилдаа. Тэгээ Азийн аврагаас тэгээ хэдэн медальтай байлаа. Азийн аврагаас би чи 2 мөнгө, 3 хүрэл. За тэгээ нэг 5 дугаар байртай. Азийн тоглолтод нэг мөнгө аваад нэг 5 дурчсан. Элсний бас нэг юу гэдэг лөө. Тэгээд 9 онд нөгөө чөлөөтөр хожигчоод элсний бүхийнхээ Азийн аврагтанд төрүүлээд хүнд чинь. Тэгээд энэ 12 онд би Азийн аврагт очсон чи Иранууд намайг ирсэн үү гэдэл асуугаад байсан. Миний нэрийг л мэдэхгүй байсан юм ааш. Бараг надаас суугаад байсан юм. Одоо хин явж байгаа манай. Тэгээ харсан чинь нэг юм шаардлагатай юм байгаадсан. За энийг ч тааруулж усан та тухайн үеийн суглаан дээр Иранаас манайхан чи Иранаас зөрчүүлс гайгүй гэдэг байсан. Би 12 онд Азийн аврагт очиход хинтээ хамаагүй үзнэ гэж тийм сэтгэл зүйтэй очижсэн шүү дээ. Тэгээд нөгөө шаардлагатайгаа яг үтсэн. Зооны авраг дээр. Тэгээ зооны авраг дээр сүүлийн үе шодоолоод очигдсан 3 дугаар үе дээр. Тэгсэн чи одоо энэ нөгөө дэлхийн аврагын хаади чи ямар медаль авлаа сүлд. Юундас дэлхийн аврагаас сүүлмэл авсан баха. Азийн авраг сүлд хийж төрүүлсэндээ
Хади гэдэг нэг томшоор Иран баг. Тийм. Мундад Нэрийг дутдаг. бол мэдээ. Тэр Иран гарч ирчихсэн. Тэгээд тэр жилийнхээ Азийн ороор хүрл аваад тэгээд ер нь л нэг 11 гэдэг чи 26 талаатай л. Ер нь гайгүй ус нэг тий бие балдар сэтгэл зүй бүхэн маань бас нэг айтайхан болоод ирчихсэн шүү. Тэгээд урд үеийнхаа ах нарын бас тэр нэг холбоогоо ямиг ойртуулах. Тэгээд энд гаргасан амжилтаа бас ингэж хадгалаад өшөө ахуулъя. За тэгээ араас нь манай дүүнэр гарч ирчихсэн тий. Өдөр болго 96 цуг дагаад бэлтгэлээ гээл. Тэр хоорондоо хийдгсэн ма золбоо байна. За тэгэл тухайн үед чинь ад гэрлэхийн эдэр бол бас нэг бэлтгэл хаяа ярьж хилцдэг. Тэгээ улсын оргороо орчдөг тий. Тийм хэмжээний байсан. Тэгээд сүүлд бол 15 оны дэлхийн аваргын бэлтгэл дээрээс олимпийн бэлтгэл дээрээс лав гэрэл орж ирчихсэн. Тэгээд энэ дүүнер маань золбооч орж ирэл Азийн аваргаас шууд финалдаа л ихсэн шүү. Тэгэхээр энэ урд нь байсан хүмүүс чинь одоо авах хөстэй юм байна гэж толгойд нь ойлгочихж шүү дээ. Тэр утгаараа Азад яваад одоо жишээ нь жуг байхаад ингээл очил медаль авчтай юм чинь би ч гэсэн авах хөстэй байна. Дэлхийн аваргад яваад бас медалийн төлөө ингээд барилдаад ингээд болоод байгаа юм чи би ч гэсэн яагаад авч болохгүй ч юм те. Ийм зүйлийг бас энэ арын дүүнэртэй энэ хүн жингийнхаа бас нэг тэ замын засаад бас ингэж өгсөн болов уу гэж боддоо ш. Тэгээ одоо бас тухайн үед нөгөө үе үеэрээ бүх төрдөг гэж ярьсан би те. Миний үед болохоор дэлхийн медальтай гол өрсөлдөг нэг 6 орчим хүн байдаг гэсэн. Тэгээд сүүлд одоо манай энэ дүүнэрийн үеийг ингээ хараад тахаар тэр 6-аас чинь зарим нь бүхий хөгжлөөрөө унаад тэгэл одоо Иран, Турк, Америк гэж юм уу те нэг гол 3 өрсөлдөгч. Тэгээ Монгол орж ирээд 4 болж чадчих шүү дээ. Тэгж байна. Энэ дээр бас би маш бахархаж байгаа те. Монгол 4-р нь ч 3-т ч юм уу те ингэж орж өрсөлдөж гэн гэдэг маань манад энэ жингийн маань одоо дэлхийд өрсөлдөх чадвар дотоодын өрсөлдөөн маань бас сайжирч байгаа. Удахгүй одоо энэ миний сонсож байгаа энэ үзэж байгаа энэ Дуват төршний хүүхд тэгээд байгаа тий Япон сурж байгаа тэр хүүхд байна тий. Тэгэл манай энэ Батмагнаа чи ингээд нас залуу хүүхдүүд байна лав гэрл байна энэ эд маань удахгүй бас ингээд нэг ахыгаа залгаал ингээд дээшээгээ тасрахгүй үргэлжлэх байх гэж. Хөө одоо сая яг энэ 2024 оны маань сүүлийн дугаарт орсон наран тулга бас хөөрхөн хүү байна. Одоо гомдорж өгшин шав. Гэл одоо 18 та хүүхд гэл араасаа ингээд хүн жингийнхэн маань ер нь бол ингээд бэлтгэгдээд гарч ирж байгаа. Тэрийг бас сайхан одоо мэдэн ш тийм ч одоо тасрахгүй явж гинэ гэдэг чинь. Тэгэд ер нь би бодож ил байна л да. Түрүү нөгөө мэрэгжлийн спорт энэ бол одоо их спорт гэж яриад байгаа. Монголд бол Аз ТV-ийн аврагт ч юм уу одоо яг энэ чөлөөт бүх гэдэг нь өөрөө маш хүнд спорт шүү дээ. Хин мандах наран гавьяат нэг хэлж илүү хүний биеийн 90% болчин нь яг цэвэр ажил одоо ажиллахыг шаарддаг тим спортоо ингээл бүх нөхцөл байдалд орно дээшээ доошоо харна тэ хүнд байдалд орно даруулна тэндээс гарч ирнэ тэгэл өөрөө хүнийг өрсөлдөгчөө одоо унгаах одоо арга тактик хэрэглэнэ гэдэг энэ бол бас маш хүнд спорт. Тэгэнгүүт би бол бодож байгаа ер нь цаашдаа энэ чөлөөт бөхөөр хичээл сонгон хичээлсэн чөлөөт бөхөөр амжилт гаргаад их орноо төлөөлөд ингээ явж исэн энэхүү тамирчдыг ер нь манай төр зэсэг илүү ер нь анхаараасаа гэж би бодож байгаа. Жудоо ч гэсэн ялгаа бас хүнд спорт. Ингээл харагдахад бид нарт барьцтай юм шиг харагдаад байдаг ч гэсэн бас л тэр чинь 1 секундэд шийдэгдчихдэг их спортын нэг болсон. Гэх мэтчлэн одоо ийм байдлаар бол би бусад спортуудыг шинэх ялгаад байгаа юм байхгүй. Гэхдээ л альва зүйл чинь яг өөрөөсдөө бие дааж өрсөлдөх одоо багийн спортоос жишээлбэл маш хүнд. Багийн спорт бол яг баг гэдэг нэг болно, нэгнийхээ дэмжлэг тусалцаа бас орж ирнэ. Яг бие даагаад их орныхоо нэрийг гаргаад явна гэдэг бол бас асар хүнд. Дээрэс нь би ингээл хараад л байгаа.
зарим нэг ингээл фитнесээр хичээлж исэн хүмүүс жишээлбэл ингээл хитрхи одоо мэдхгүй яа тийм төр зэсэгт үнэлүүлсэн ч явж байгаа шиг тэр бол яг бас яг үнэхээр хэцүү спортын хувьд бол хэцүү спорт мөн. Гэхдээ яг энэ олимпийн төрлийн ч гэдэг юм уу одоо энэ яг эртний энэ их спортуудын нэг мөн үү гэхийг бол мөн үү гэдэг дээр бол би бас эргэлзэж байна. Тэгэхээр ийм байр суурьтай бодолтой явдаг. Яагаад гэвэл энэ чөлөөт бүхийн том жинд, хүнд жинд Азийн аваргаас одоо ингэж олон медаль авна гэдэг чинь. Тэгээд дэлхийн олимпиад ингээд дандаа шагналт байруудад орцсон. Энэ бол хэцүү л дээ. Одоо үед ч гэсэн өрсөлдөө амар чанга байна. Ер нь бол нэг хүн жил болгон тогтмол ингээд Аз ТV аваргаар аваргын төлөө гарч ирээл ч юм уу мөнгө хүрэл аваад яваад идэг. Бас хортчоод шүү дээ. Ер нь сайн ажиглаад ах юм бол ингээд энэ хүн жингүүдэд бол араас нэг залуучууд гарч ирээл ингээл медалийн одоо амжилтын байршил амархан солигддог болоод. Тэгэхээр би юу хэлэх гээд байгаа гэхээр олон жил доктортой энийг барьж ингэж явна гэдэг бол маш мундаг амжилт гэж бодоод байна. Тэрийг чи харж иж бас энэ дүүнэр маань өнөөдрийг хүртэл ингээд ихтгэл үнэмшил нь орж энэ сайхан улаан амжилтыг одоо лавгийн амжилт бол яалтчгүй бид бүхэн бол хүлээн зөвшөөрөө бахархахаас аргагүй сайхан амжилт гаргасан шүү дээ. Манай лав гэрлэлдүү бол одоо дэлхийн аваргын мөнгө хүрэл гэдэг чинь одоо бас л хэл том амжилт. Сая би олимпиад алдаж хэлэх чинь олимпиас медаль авах юм байлгүй цаадах чинь. Тэгээд тийм байгаа. Тэгээд энэ сайхан амжилтын бөөхаг одоо ингээд замын засаж чиглүүлсэн найздаа бол одоо баяр хүргэе. За тэгээд сүүлийн үед ямар шуухан ажил төрөл бэлтгэл сургуульд одоо яг чиглэл нь юу ямар байна? За тий. Одоо манай Жингийн дүүнэрийн лав гэрлийн маань гаргасан амжилт бол дэлхийд одоо 2 удаа финалдад хоёулангаас нь медаль авсан. Бас сайхан бидний авч чадаагүй мэг авсан. Тэрэнд нь одоо бахархаж байгаа. Тэгээд удахгүй бас нэг хүн Жингээс олимпийн тэр тасраад байгаа медалийг бас авчаасай тий. Ойрхон байгаа шүү л гэж хэлэх гээд байгаа. Тэгээд ер нь бол олон амжилтаа ингээд олон жил одоо хадгалж ахиулж явах гол шалтгаан маань ер нь л маш их сахилга утгатай л холбоотой. Өөрийнхөө биеийг маш зөв цагаа зөв хуульж бэлтгэл сургуультаа сайн хийж хүнээс сайн юм асууж тий багш нартайгаа сайн тулж ажиллаж өөртөө таарсан багшийг зөв сонгож ингэжээж өөрийгөө ахиулнаа. Тэрнээс улсын аваргаар төрүүлчихэд Азаас нэг хүрэл авчаад ингээд болоод ингээд өөрийгөө одоо үнэлээд ах юм бол цаашаа авахгүй. Олимпийн медалийг яаж авах вэ гэхээр өөрийгөө байнга одоо дээш нь ахиулахын тулд өөрийгөө дайчлах гаргасан амжилтаа одоо муугаар хэлээд тахаас нэг гол нь гэж ярьдаг та. Тэгтээ тэр арай өөр голох шүү. Өөрөө ханахгүйгээр тий. Өсөглөн байл. Тий, тийм юмыг сайн хэрэгтэй. Тэгээд ийм байгаад байгаа. Яг цэвэр үндэсний бөхөр чөлөө төхөөр яваад ингэх юм бол боломж байна. Үндэсний бүх рүү ороод хоёрдцохоор мэдрэмж гэдэг юм алдчихна. Тэр одоо бас л хэцүүлтэй хүний амьдрал шүү дээ. Энэ сайхан залуу насндаа төрөө наадмын төрөө авчигээд барилдаад байгаа хүмүүс ч одоо чи болоо зөвхөн чөлөөтэй хийгээд тахаар хэцүү. Миний үед чи яг надад наач тохиолдсон. Би тэгтээ сонголтоо хийсэн шүү дээ. Ер нь бол чөлөөтэй сонгосон. Тэгээ миний нэг жоохон дутагдaltaй өөртөө бас нэг голонгоо байдаг гэсэн юм. 125 кг-ийн жингийн рост гэж байгаа. Чац гэж байгаа. Тэрэн дээр минийх нэг чү жоохон намдаад идэх гэсэн. Тэр нь ямар юм дээр гардаг хөр мэгтэйг нэг дээр гардаг. Ингээд хүрчээр юм дээр нэг жоохон дутуу ингээд жилгчдэг ч юм уу те. Тэгээд нэг лавга манай энэ Батмагна эдэр хувьд бол тэр 120-ын ростын өндөр үлээг таарад байгаа шүү. Боломжтой. Тэгэхээр манай энэ залуучууд одоо энэ олимпийн медалийг авъя гэж дотроо зорилго тавьж байгаа бол бас арай нэг төлөвлөгөөтэй те үндэсний хөрөө барилдахтаа яах вэ гэхүү дан үнцээр ингээд их барилдаа яваад байвал нэг чөлөөт нь хаягдчих гээд
эргээ чөлөөтэй хийгээд нэг мэдрэмжээ оруулах гэдэг цаг хугацаа орох гэдэг шүү гэж одоо зөвлөмөр байгаа. Тэгэхээр бол бидэрт бол өөрсдөө даашаад монголчуудад цуснд нь барилдах ген байгаа шүү дээ. Тэгээд доктортой амжилтаа хадгалахын тулд сахилга баттай бэлтгэлээ сайн хийл гэж хэлээ. Тэгээ одоо би 2016 оны олимп дуусаад шууд одоо бол миний цаг болсон байна. Дараагийнхаа дүүнэртэй зайгаан тавьж өгье. Шууд чөлөөтөхөөс ер нь барилдгаа болсон. Тэгээ тасгалжуулагчийн албан шилжсэн. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд спорт хороо гэдэг тамирчнаар би 6-7 жил явж байгаа. Тэгээд 16 он дуусаад 17 оноос тасгалжуулагчийн албан шилжсэн. За тэгээд энэ хугацаанд одоо спорт хороо болон тэ өөрийнхөө Баянгор аймгийнхаа хүүхэд залуучууд эдгэртээ одоо ажиллаж байна. За сүүлийн үед одоо нэгдэл клуб гэдэг үндэсний өвгийн бас маш сайхан шин үндэсний өвг шин салхи оруулж ирж байгаа гэхүү те. Нэгдэж аймагаас одоо төлөвлөлттэй болъё гэсэн зорилготой үндэсний өв соёлоо сурталчлах ийм одоо гол зорилготой ийм сайхан клуб байгуулагдсан байгаа. Тэгээд энэний тасгалжуулагч орноос ажиллаж байгаа. Тэгээд ер нь олон хүмүүстэй ажиллаад өөрийнхөө тамирчин байх хугацаанд би ер нь яг юун дээр алдаад исэн бэ гэдээ одоо бас барилдгаа болсон боддог юм л дээ. Тэгээд хүнжингийн тамирчин, хөнгөнжингийн тамирчин хоёр гэдэг бол арай өөр ойлголттой байдаг байсан юм байл. Тэгээд тухайд манай багш нарт хэлэхээр яг адилхан 55 одоо 60 кг-ийн тамирчтай яг адилхан бэлтгэл сургалт хийлгээд гэсэн. Тэгээд би очиод барилдахаар ерөөсөн жоохон бяр дутаад идэгсэн. Тэгээд зарим үед одоо бүр сүүл рүүгэн жоохон нас ахаад ингээд ирэхээр бас багш нартайгаа тулж харьцаад одоо би жоохон амармаар байна. Эсвэл одоо би жоохон хүчний бэлтгэлээ хиймээр байна. Өөртөө мэддэгдээд байгаа шүү. Хүнээ хөдөлгөж чадахгүй болчиход байгаа. Тэр бэлтгэлийг хийгээд байгаа байхгүй. Тэгээд тэр утгаараа харж алдсан алдаанууд юу байна гэдэг. Тэгээд бэлтгэлийн ачааллыг хүнжингийн тамирчинд яаж өгсөн юм бэ? Бас тэр талаараа энэ хүүхд залуучууд өөрийнхөө чадах юм зөвлөө те. Бэлтгэлийн ачаал гэдгийг тааруулъя. Тэгээд хүчний бэлтгэл гэдгийг тааруулъя. Техник, тактик гэдгийг тусдаа бас ингээд тааруулж явах хэрэгтэй байна. Тэгжиж энэ амжилтч үндэсний хөгтөж шалгаагүй тэгж гарна. Одоо дан штанг хийгээд байвал тэр хүн одоо ямар мэхэр хүн аях вэ? Сахан бертал аваад те. Хатуурал тэгэл амархан ундагч болох юм уу? Дан одоо үндэсний хөхийнхөө бэлтгэл мэхийг хийгээд идэг яг барилдаанд орчихоор хүчин дутаад унцдаг. Нөгөө хүн хөдлөхгүй байдаг шээ. Тэгэл ер нь энэ хоёрыг хослуулж зөв техник, зөв бэлтгэлийн системээр одоо ингэж явжижил хүний амжилт гарах хэрэгтэй байна гэд өөрийнхөө одоо практик туршлагаас юм уу те энэ суусан юмнаас дүүнэртаа шав нартаа бас ингээд аль болох зөв явуулчихсан ингээл хичээл явж байна. Тэгэл баг наад чи бол одоо чи айгүй чухал юм ярьж байна л та. Тэр одоо би бол их л зөв гэж харж байна. Одоо 55 ч юм уу 60-д барилддаг хүмүүсийн одоо тамирчдын бэлтгэл. Дээшээ 96 125 ч гэдэг юм уу 97 125 руу барилддаг хүмүүс одоо тамирчдын бэлтгэл өөр байх ёстой гэдгийг бид нар одоо ойлгох цаг бол болсон гэж би бол бодоод байна. Тамирчин болгон одоо тухайн хүмүүнийхээ онцлогт тааруулж тэр бэр хүчний дасгалч байдаг юм уу тэр нь одоо жоохон тэр хэдтэй мэдээж тохирсон байвал илүү оновчтой байх л гэж би бас дотроо бодож байсан. Яг тийм л юмыг чи ярьж байна. Тэгэд энийгээ бас цаашдаа дүүнэртээ бас сургаад, шавнартаа бас сургаад багшлаад явна гэдэг чи өөрөө маш давуу тал. Ялангуяа энэ дэлхийн одоо яг чиний барилж исэн үе гэхээр нэг 2 3 4 солигдсон нэг тийм нэг юм тэгсэн штэ. Дандаа юм туршилт болоод шим шиг гэхийн хайшин. Гэхдээ ингээд нэг 2 4 бол бүр яалтчгүй солигдсон тий. Бидний үе чи нөгөө 3 минут болоод энэ клинч золгодог байл шүү дээ. Тий. Тэр золгоон дээр шидэж сурсан байх шүү дээ тий. Шидэнээс өөрийгөө гарцаа тавихгүйгээр оноо алдахгүй байх гэх. Тэгээ нэг арай хийж гайг болж 2 минутаар 3 үе үздэг бол үе үедээ ялт авдаг болоо. Тэгээ хөл авдаг. Тэгээ клинч нь сүүлдээ хөл болоо. Хөл авдаг. Ингээ 3 ч солигдсон. Тэгээ сүүлийнх нь энэ
одооний энэ дүрэн бохгүй 13 он солигдсон. Тий одоо эн чинь нэлээд нэг ард нь гарахад 1 оноо байдаг гэсэн хуучин чинь 2 болонгот одоо бид нар чинь хуучин 10 удаа хөл авчиж 10-0 дэх байлээ шүү дээ. Одоо шин 5 удаа авчих юм бол 10-0 дэх ч юм уу тийм бас нэг тийм болж ирсэн. Тэгэхээр тэр дөрмийн өөрчлөлтүүд бас амжилтанд бас баг зэргийн нөлөө үзүүлчихэж байгаа байх гэж хараад байгаа байхгүй. Бас хүний ингээд тухайн хүний яг онцлогтой багаасаа ингээд тэр онцлогоороо барилдаа явжсэн. Тэгэхэд 2 3 удаа юм шилжилтэнд ингээд ороод бас дөрмийн өөрчлөлтүүдийн донд ингэсэн болов уу гэж би зүгээр дотроо боддتي. Ер нь бол тэгээд бүх дүрмэнд л өөрийгөө нийцүүлж барилтанд тамирч önчдэх хэвээр л доо. Тэгээд миний бодлоос хамгийн одоо миний өөрт тохирсон дүрм тий өнгөрсөн дүрмүүдээс хараад байхад харахад тэр 2 минутын 3-2 барилдаа бас маш боломжтой дүрм байсан болов гэж бодсон шүү дээ. Одоо ч тэгээд авсан оноогоо хадгалаад ингээд явсаар байгаа л ингээд цаг дуусч штэ. Тэнд бол одоо тэр үе дээр ялдаг шийдэгдэг байсан учраас бас өрсөлдөөн бас маш гоё гардаг байсан. Тэгээд тэр клин шидэлтэй үе дээр ч бас болол бас шидэг мэхийг бас тэгээд тухайн үед манай үеийнхэн сайн шиддэг байсан шүү. Тэгсэн шүү дээ. Тэр чинь нөгөө нэг хин Оскар хин хоёрын Сесаурын хоёрын бас нэг шидэ гэж байдсан шүү дээ тий. Аваргын төлөө Канадын Сесаурын чинь нэг салтаанд нэг гიშгэ шидчихсэн шүү дээ хоошоо өөрөө унаад тий. Тэр чинь бас бидний үед бол маш их дийлгэрсэн шүү дээ. Тэр энэ хин гарт иргэдэг нөгөө тэр үе чинь гарт иргэдэг мэг чинь тэгээ тэндээс гарч ирж ийл шүү дээ. Төдийлөн бас нэг хүмүүс хийгдэг болцсон байсан. Байнгын хийгээд байдаг болцсон. Тий. Тэгэл ер нь бол дүрмдээ нийцэл өөрийгөө тамирчин хөгжүүлээл явах хэрэгтэй л доо. Тэгээд энэ дүрм надад таарахгүй нэгэд байгаадах юм бол тэгэл өөрөлдөх хөрнө л доо. Чөлөө төхийн хөгжлөөр одоо манай энэ Монголын чөлөө төхийн хөгжлийг ер нь ямар төвшөнд явж байна гэж яг одоогийн байдлаар чи харж байна. Дээрээс нь ер нь одоо яг энэ жигшээгт барилж байгаа тамирчид дүүнер ч гэдэг юм уу одоо яг энэ үе маань хэр санагдаж байгаа. Одоо зааж зөвлөхөөр ч юм уу тэн дээрээ дихжүүлч гэдэг юм уу нэг тийм бодж явдаг зүйлүүд байна уу? Одоо ингээд яг өөрөө дотор нь байхгүй алсаас харахаар бас нэг хүний алдааг хүн чинь нэг хардаг штэ. Бид бол ингээд харахад бол манай тулгын лавга энэ хэдэл одоо сэтгэл зүй бие болдрын бэлтгэгчтэй тэр нь бол болцсон сайхан байна л гэж хараад байна. Тэгээ зарим тамирчдыг харахад өөрийнх нь нөгөө сэтгэл зүйн бэлтгэл гэдэг юмыг одоо яаж олж авах уу гэдгийг бас одоо бол хөгжсөн л байгаа хэл та сэтгэл зүйчтэй харьцаа. Тэрнээс гадна өөрийгөө сая зөв зөргижүүлж өөрийнхөө төвшнийг цааш нь ахиулах тал дээр бас зарим нь ажилласаа гэж харж байгаа. Одоо нэр цохоод явах уу. Тэгээд ер нь бол шгшээ гэдэг үе үед л сайн амирч төрөн гардаг шүү дээ. Тэгээд нэг зүйл ажиглаад байгаа нь би анх чөлөөтөхөд орж ирж байхад байсан шгшээгт орж ирж байхад байсан багш нар одоо ч гэсэн шгшээгт байгалахын тэгээд энэ дэлхийн бүхэн хөгжил болохоор энэ арга шатал нь либи циклтэй ч юм уу ингээл өөрсөлтөл яваад байгаа байхгүй. Тэгээ гадны тасгалж уушдыг харахаар яг тэхүү үедээ шууд тамирчин байж байгаа бун гутал дараа жилд нь шууд л авчил шгшээгийн багшаар нь тавиал ингээл тэгээ тэднийг тэгээд тамирчин байж байгаад бас муу тасгалжуулдсан болов гэд харахаар бас үгүй гэд гаргасан амжилтыг минь харахаар боломжийн яваад байгаа байхгүй. Тэгээд манай дээр бас нэг энэ шин залуу тасгалжуулагч нартаа боломжийг олох тал дээр одоо жоохон муу ажилт юм болов гэж харддаг. Тэгээд тухайн үед над байсан одоо багш нар 20 жил хаал шгшээг дээр байж байгаа нэхэр 10 хэдэн жилийн дараа тэр хүн одоо өөрийнхөө төвшнийг байнга ахиулаа явж байгаа бол болж байгаа. Хүний чинь нэг сурах төвшин гээд байгаа да. Одоо тэгээд сурах ирмэлзэлтэй нас гэж байдаг та. Тэр нас нь өнгөрцөн хүн бол өөрийгөө хөгжиж байгаагүйгөөч зарим нь бас ялгадаг байхгүй. Тэгээд хүн хэлхээснээс цаас чичгээс цааш гэдэг шиг. Их манайха хэлж чадахгүй л те. Тэгэл одоо шин залууд тасгалжуулагч нарыг сайн бэлтгэж. Тэгээ шин
Одоо бидний үед 12 13 настай хүүхдүүд хичээллэж тэгээд нэг 21 2-т нэг гарч ирвэл тийм л үе байлаа шүү дээ. Одооны үе өөр болсон. Одоо бүр 6 7 наснаас нь эхэлж шүү дээ. Одоо Дагестан жишээ авах юм бол энэ хойд Оросын Дагестаны одоо хүүхд залуучуудын тэр барилдааны төвшин бэлтгэлийг харж байхад бол юу юм бэ одоо нэг 2 3 дугаар анги хүүхдүүд чинь дэлхийн олимпийн аваргуудыг хийдэг тийм классик механуудыг хийж штт. Тийм ур чадвар агцсан бохоо. Тэр тусгай дасгалууд, уян хатан чанарууд ямар сайхан хөгжсөн байна. Одоо манайх одоо тих гээд тэрнлүү жоохон ядаж ойртосоо л гэж бодож байгаа. Тэгэхэд одоо сүүлийн үед яваад байгаа энэ лиг гэдэг байгаа те. Өсвөрийн лиг. Залуучуудын тэмцээн. Бидний үед бол энэ өсвөр залуучуудын тэмцээн одоо олон болдог байлаа шүү дээ. Яг тэрэн шиг энэ сүүлийн 1-2 жилээс эхлээд тэмцээнүүд маш их олон болоод эхэлчихлээ. Энэ бол миний хувьд маш сайхан зөв юм сургалт дадлага болж гэнэ гэж бодож байна. Тэгээ эндээс одоо энэ явж байгаа хүүхдүүд чинь нэг 8-аас 10 жилийн дараа гараад ирнэ. Зөв яваад байгаа юм байна. Тэгээд энэ багш нарыгаа өсвөрийн багш нарыгаа сайн дэмжиж ажиллах хэрэгтэй. Тэгээд ингэх юм бол манай дараагийн залгамж халаан ингээл бэлтгэдээ явна. Тэгэхгүй одоо тэгээд нэг харамсаад байгаа юм насан туршидын төвцөө байхгүй болчих. Бид нар чинь тэр одоо үедээ насан туршидтэй төмөр замын тэмцээн гэж болдог байлаа. Ойд бөхшийн тэмцээн болдог байлаа. За өөр юу вэ? Монгол гой тулгт тэр гэж байсан. Өөртөө сүүл тэр багийн тулгт гэх тэмцээн орж ирсэн. Тэг ингээд нэг жилдээ 3-4 тэмцээн насан туршидын тэмцээн болдог байсан баг. Замчин гэж байлаа тийм бас. Замч чинь байсан. Төмөр замч тэр чигээр. Ингээд энэ тэмцээнүүд явцдаг байлаа. Хавардааныг 2 тэмцээн, амардаа 2 тэмцээн ингээд явдаг бол улсын аврагтайгаа 4-5 тэмцээн насан туршидын тэмцээнд ордог байсан. Гэтэл одоо энэ Монголд одооны юунд болохоор зөвхөн насан туршид улсын авраг. Тэгээд тэмцээнг болцсон. Mongolia Open байсан. Одоо урах болохоо хэлж байгаа шүү дээ. Ингээд тохоор энэ дотор байгаа энэ насан туршид оржсэн тамирчин тэмцээнээр дутаад байгаа байхгүй. Эдрийг байнгын одоо энэ хөгжүүлж, хурцлж, өөрийнх нь алдааг нь ойлгуулдаг юм чи тэмцээн байхгүй. Тэгээд насан туршидын ангиллын тэмцээнийг өшөө явуулаач. За тэгээд тэр зайлвал жилжингээ бэлтгэл хийж улсын аврагаар очиод нэг алдаа гараа хожигчлаа. Дахиад дараагийн улсын аврагыг бүтэн жил хүлээх үү? Эсвэл өөрийгөө юун дээр алдснаа дараагийн тэмцээн дээр батлая гэхээр гадаадд тэмцээнд явах болчлоо. Шигшээ огт багтахгүй те. Өөрөө зардал болох болно. За зардлаа хайгаад ингээд маш их проблемтэй явж чадахгүй. Тэгэхэд бид нар дотооддоо 3-4 тэмцээн хийчих. Тэр хүн чинь тэмцээнд өөрийгөө алдагдсаад дараа жилийн улсын авраг дээр төрүүлээд гараад ирвэл яах вэ те. Тэгээд цаашаа олоос хааз идэрлүү ингээд өвшин ахих байхгүй. Тэгэхээр бидний бас нэг бодлого бол насан туршидтай английн тэмцээнийг сайн хийх ёстой байна. Өсвөр болж байна. Өсвөрөө залуучууд маань тэмцээн сайхан болоод эхэлчихлээ шүү дээ. Насан туршидын тэмцээнийг одоо явуулах хэрэгтэй. Одоо тэр юу 22 гэж заагаад байлгүйгээр л миний бодлоор одоо сая зүйлд нэг Ганбаатар хөшийн тэмцээний юу гарцсан байгаа шүү дээ. Онд толгож байгаа. Лиг 1 лиг л одоо тийм тэр лигийг насан туршид руу оруулаад гой сонирхолтой болгоул. Насан туршидын лиг ч юм уу. Одоо энэ этгийн лигт 2015 онд Монголын тамирчид анхудаа өргөдөж барьдлаа ш. Тэрний нэгээр би явжсэн мандах наран бих хоёр тий. Тэгээ нэг юм байлаа. Үе том явжсэн. Мантаа бихээ бид 4 явлаа. Өнөрөө. За би тэд явжсэн. Тэгэл тэгэхэд энэ этгийг бол нөө баржаантайгаа л байсан шүү дээ. Баржран тий. Тэрнтэйгаа л байсан. Одоо тэгээд хөрөөс 55 гайг байсан. Дээд жингүүд рүү бас нэг тим амар гардггүй байсан. 74-ийн нэг өнөрөөтэй үздэг нөхөр байсан тий. Тэгэл бус жингүүд бол сулхан тэгэл байсан. Тэгэл 15 оноос хойш нийтгүүд гадны мэрэгчлэлтэнүүдийг урьж авцраал лиг хийгээл гадны легионеруудыг авцааж барилдуулаад хотоор тойрж барилдуулаад лиг хийж яваад одоо нийтгийн бүхний төвшин биеийн хөгжлийн төвшин бас арай өөр болцсон байгаа шүү дээ. Энэ ийм мэтчлэн манайхан бас нэг дотоодод насан туршидын лигийн төвцөөнийг жилдээ одоо тэр тулгтгээ тэмцэх гоё болсон шүү дээ. Нэг багийн тэмцээ. Тий. Яг нэг тим тэмцээн нэг дутаад байна удаа гэж хараад байгаа.
Тэгээд энэ ерөөсөө тамирчин өөрийнхөө алдааг олдог хэмжил тэмцэн шүү дээ. Энэ өндөр зэрэглэлийн сайн тамирчин бэлдээ гэж байгаа бол тэр тамирчин маань өөрөө болъё гэж байгаа бол жилдээ нэг ядаж 30 барилдаан ч юм уу те хийх шаардлагатай гэдэг байгаа шүү дээ. Тэр 30 барилдаанаа яаж хийх юм гэхээр нэг тэмцээн 5 барилд нэг бол би те хэдэн тэмцээнд орох юм бэ? 6 тэмцээн. Тэгээ 6-аас ядаж Монголдо 4-т нь орё л доо. Хоёрын улаан үдтэй нэг барилд чи өөр нэг олон улсын тэмцээнд нэг явъя л да. Гэхдээ ингээд яах юм бол хүн өөрийгөө одоо хөгжүүлдэг байхгүй. Бидний ч гэсэн тухайн үед сайжирж ясан шалтгаан нэг тэмцээнд орчоод за энд ингээ очигчлаа одоо энийгээ засгаал багш нар хэлдэг байсан. Тэгэл дараагийн тэмцээн хүртэл тэрэн дээр ажиллаад тий. Тэгээ очихгоо тэр чин цасраал ингээл яваад байдаг гэсэн. Тэгэл өөрийнхөө туршлагаас болж хэлж байгаа шүү. Тэрнээс одоо энэ тэмцээнүүдийг нэмчих юм бол миний бодлоор бас нэг арай манай тамирчтай маань төвшингэх юм болов уу гэж бодоод байгаа. Зөв. Тэглгүй яах. Тэмцээ нэмий. Тэмцээ ер нь нэмий л гэж. Одоо ер нь нэмэх л ёстой л доо. Угаасаа яг л Чукагийн хэлжсэн төмөр замын тэмцээн ингээл тулгахт одоо ойд багшийн нэрмжтэй тэр бүгд байхгүй болцсон. Монголиа Япон тий. Одоо нэг юм санчлаа. Чөлөөтөхийн хичээлж байгаа тамирчинд одоо үндэсний бүхөөр барилж байгаа тамирчин хоёрын ялгаа гэж нэг юм яриа л да. Үндэсний бүхийн барилдаан 7 хоногт хагасаа бүтсэнд 2 ч юм уу 1 ч юм ингээл болно те. Тэрэнд хүн жингийнхэн одоо 86-аас 125 орж байгаа. Тэд нар яагаад ороод байна гэхээр чөлөөтөхөд мөнгө байхгүй. Тэд нар тэр барилдаанд шүүгрөөд өдөр төрүүлэхэд одоо те цалингаа нэг 2 нуглаад авчих юм. Эсвэл тэр 7 хоногийн хэрэглээний мөнгөийг олчиж шít. Тэгэхэд манай хөнгөн жингийн чөлөөтөөр явж байгаа энэ дүүнэр шавнарыг харахад шít мөнгө байхгүй. Тэгээ мөнгө авахын тулд яг хөөөр сайн барилдах хэрэгтэй тий. Сайн барилдаж бэлтгэл хийхин тулд бас нэг тодорхой хэмжээний зардал хэрэгтэй байна. Одоо нэг нүгөө хэлэхэд ар гэртэй боломжтой дэмжлэгтэй яг ийм хүн бол бүх болоход бас жоохон дөхөн болсон юм жаа. Хэцүү. Дөхөн биш хэцүү. Ар гэртэй ар гэр нь боломжтой. Тий. Тэгээд бүх болоо гэд ингээд ар гэр нь дэмжиж идэг. Тэр хүн өөрийгөө бүх болох талын шахах талын юм жоохон бага байна шүү дээ. Миний зүгээр хар практикаас л харж байгаа шүү. Тэрнээс хүн болгоны тийм гэж хэлээгүү. Тэгэхээр бас нэг жоохон бидний нөгөө жоохон бор амьдралтай тэр дундаас гарч ирсэн болохоор би өөртөө ойролцсон хүмүүсийг хэлээд байгаа шүү. Тэр хүмүүс маань яг энэ тэр амьдралын дундаас гарч ирж чаддаг байхгүй. Тэр бэлтгэлийг даагаад багш нарынхаа үгийг сонсоод тий. Одоо хүний үг сонсдог. Одооний энэ хүүхдүүдийн одоо нийгэм нь юм болцсон юм уу тий. Хүүний үг даадаг хүүхд маш ховор болсон. Жохон зэмлэх юм хэлхэл юм бол тэгэл маргааш нь байхгүй болчихдог. Тэгэл ер нь дандаа л одоо сайшаалын арга ч юм уу юу гэдэг. Тийм аргаар явах хэрэгтэй юм уу? Одоо багш нар орчин үеийн тасгалжуулагч хүмүүсийн нэг юм бол тий. Тухайн нийгэмдээ таарсан тэр арга барилыг зөв олж явах хэрэгтэй. Тэрнээс юм хуучин шиг манайхан шиг тий хатуу диктатураар явах хүн маш ховор болсон. Тэгээд энэ спортод олох мөнгө байхгүй байна шүү дээ. Энийг яагаад би мөнгөтэй болох гэдэг нь тэгэхээр тэр 4-5 тэмцээнэ жоохон шагналын сангийн жоохон тавиад өгчвөл нөгөө хэд маань ядаж тэрэндээ ороод медаль аваад урамшигэлтэй нэг ядаж тэрнээсээ нэг тодорхой хэмжээний юм олцдог. Үгүй ятад гаргасан амжилтаараа нэг одоо клуб ч юм уу компани тамирчин болох магадaltaй байхгүй. Нэг тийм бараадаа явал дараагийн тэр хүн чинь дээшээ бэлтгэлээ өшөөсөө ягаад ар гэр амьдралд санаа зовхгүйгээр амжилтаа ахиулах юм болов гэж хараад байгаа. За ойлголоо. Тэгээд маш сайхан дэлгэрэнгүй сайхан ярьлаа. Тэгээд нэвтрүүлгийн маань цаг бас ер нь бол ингээд өндөрлж чинь. Тэгээд Чукада цаашдынх нь одоо энэ багшлах одоо карьерт нэг юм уу маш их өндөр амжилт хүсье. Тэгээд олон сайхан төв дэлхийн аваргууд шавнартай болоорой гэж өрөө гэр бүлд нь бас их азж байгаа л үсэн найстаа. За баярлалаа. Тэгээд Монголын анхны одоо олимп дэлхийн аваргын медалийг эх орондоо авчирсан энэ том Монголын топ спорт чөлөөтөх
гэдэг бол Монголын ард түмний зүрх сэтгэл хамгийн ойрхон байдаг спорт. Тэгээд энэ спортоор хүмүүжиж хүн болж одоо өдий зэрэгтэй явж байгаагийн хувьд өөрийнхөө олж мэдж чадсан юм а. Дараагийнхаа хойд залуучууд өвлүүлж үлдээхийн төлөө өөртөө байгаа бүх юмаа л хичээж явах болно л гэж хэлээ. Тэгээд хүүхэд залуучууд маань энэ сахын спортоор хичээллэж сайн тамирчин болдгоо маа гэхэд энэ нийгэмдээ одоо хэрэгтэй эрүүл чирэг тэ зөв бодол сэтгэлтэй ийм одоо монгол хүн бол төлөвшөгдөн хэрэгтэй шүү л гэж зөвлөе. Тэгээд чөлөөдөх манд тугай. Баярлалаа. Баярлалаа. Миний Монголын бахархаа чөлөөтийн зам